Манай энэ удаагийн дугаарт үндэсний бүхий аймгийн арслан, Самбо бүхийн дэлхийн дэд аварга, жүдо бүхий олон улсын хэмжээний мастер Батхуягийн Батзориг оролцлоо. Спортод хэн таныг хөтөлсөн бэ? За, манай аав бүхэн байсан. Тэгээ аавынхаа хойч үеийг өвж авч явж байгаа болохоор бөх болж явж байгаа. Спортын амьдралтад тохиолдсон хамгийн баярт мөч. Аймгийн арслан болсон, мөн дэлхийн аварга болсон мөч хамгийн сайхан байсан та. Гэр бүлийнхэн тань бидэнд цаг гарга, спортоо болио гэвэл яаж хүлээж авах вэ? Ямар ч <coughs> эцээ хүртлээ хөдөлмөрлөж, сүүлд харамсахааргүй ортолоо ямар ч явж иж болно доо. Бүхийн спортын хамгийн сайхан нь юу вэ? Ер нь бол эрч хүчтэй, зоримог, сайхан хямдтай болгодог. Спортыг нэг өгүүлбэрт багтаан хариулна уу? Хөдөлмөрч, ёс зүйтэй, зарчимч.